За, би Төв аймгийн Увтал танхим сумын яриад Алтанхуягийн Отгонбаяр гэдэг охин байгаа маа 10 дээд сургуулийн. Одоо 10 дээд сургуулийн 4 дугаар курсын оюутан байгаа. Чөлөөт бөхөөр хичээлдэг. Тэр нь одоо үндсний бөх рүү орж байгаа. Сумын заан цолтой. Ер нь тэгэлгүй яах вэ? Ер нь өөрийнх шиг адилхан жинтэй хүмүүстэй барилцахад ер нь арай дөхөм байдаг. Тэгэхдээ бас эвгүй байдаг юм байна. Ер нь яг адилхан жижиг биетэй болохоор бас дагаж юм хийж хамаагүй яаж болохгүй бас эвгүй байдаг юм. Ер нь бол энийг шинэлэг их гоё байна. Би ер нь тэгж боддог байсан байхгүй. Жингээр одоо бас энэ үндэсний бөхөөр барилдаж байгаа жин багатай хүмүүст бол яг гоё болж байгаа байхгүй, жин жиндээ гээд. Надад бол сайхан л байна. Би одоо аварга дээд сургуулийн Батхуяг багшийн удирдлаган дээр үндсний бөхийнхөө бэлтгэлийг хийсэн. Тэгээ ер нь бол чөлөөт үхэл хийдэг, чөлөөт хийдэг. Тэгээ тэмцээн болохоор жоох хийсэн байгаа. Үндэсний бөх.